Арим д үзэгчтэй үзэгч та бүхэн сайхан амарцгааж байна уу? Манай мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна уу? Эхний мэдээг хүргэе. Энэ жил нийт нутгаар бэлчээрийн ургац сайн ургасан. За гисэн ч зарим сумаас хадлан муу байгаа талаар аймгийн хүнс үдэ аж ахуйн газарт мэдээлэл ирүүлжээ. За иймд хадлан тааруу байгаа сумд сайн байгаа бусад сумтай гэрээ хийж өвс авах талаар зөвлөж байгаамаа. За мөн малчтыг гадны аймгаас өвс сэжэл авахасаа илүү аймаг дотроос авахыг хэлж байна. За салбарын яамч ийм бодлого барьж байгаа юм байна. 2018-аас 2019 оны мал аж ахуйн үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах чиглэлээр аймгийн засаг даргын захирамж гарсан. За энэ хүрээнд аймгийн мал аж ахуйн үйлчлэлтийн бэлтгэл хангах чиглэлээр ажлын хэсэг байгуулагдсан байна. За 2018 оны эхэнд манай аймагт үйлжиж байгаа 5.3 сая толгой малыг 20 толгойд шилжүүлээд за өхөр сүргийн 70%, хонь ямааг 130 хоног тэжээхээр тооцоолж, за нийтдээ 214,000 тонн байгалийн хадлан бэлтгэхээр аймаг сумын засаг дарга нарын хооронд байгуулсан бүтээгдэхүүн нийлүүлэх гэрээнд тусгажээ. За өнөөдрийн байдлаар бол аймгийн хэмжээнд бол хадлан бэлтгэлийн ажилд нэг 6,981 хүн, 2,560 техник хэрэгсэл, аймгийн дүнгээр малч дэргэдийн хүчээр бол 89,000 тонн байгалийн хадлан бэлтгэсэн буюу нийт бэлтгэстэй хадлангийнхаа 41% бол одоо бэлтгэсэн байна. А малч дэргэд бол одоо бас хадландаа яг одоо ид явж байна. А цаг хугацааны хувьд бол одоо бас энэ бороо ороод байгаа учраас хадлан бэлтгэлийн ажил бол нэдэл их удаашралтай байгаа чиглэлээр сум орон нутгийн удирдлагууд бол мэдээлж байна. За мөн одоо бид нар бол одоо бас хэрэгцээтэй давас хожоор дээрэс нь гарт ижилийн даалгаврыг бол сум орон нутгад малын тоотыг харьцуулж өгдөг. Нийтдээ бол бид нар 14,000 тонн давс хожир бэлтгэх гэж одоогийн байдлаар бол 2,000 гарын тонн одоо байгалийн юу давс хожирыг бол бэлтгэсэн. 52 тонн байгалийн хадны юу гарт ижилийг бэлтгэсэн гэд малч дэргэд бол одоо бас мал аж ахуйн үйлчлэлтийн бэлтгэл ажил дээр бол тодорхой хэмжээний бол одоо бас ажил зохион байгуулаад ажиллаж байна. А мөн одоо бас аймгийн нөөц, аюулгүй нөөцийн өвс тэжээл, сум орон нутгийнхаа аюулгүй нөөцийн өвс тэжээлийг бэлтгэх хүрээнд бол тодорхой ажлуудыг бол үүрэг чиглэлүүдийг сум болгонд өгцөн байж байгаа. Манай сумдууд бол одоо тодорхой хэмжээнд өөрсдөө нөөц боломжоор аюулгүй нөөцөө бүрдүүлнэ. Үс тэжээлийнхээ нөөцийг бүрдүүлэх чиглэлээр бол ингээд сум болгон ажиллаад ингээд явж байгаа. Хадлан тэжээлээ бэлтгэх үйлчлэлтийн бэлтгэл ажлыг цаг алдалгүй хангах тухай аймгийн засаг даргын албан даалгавар, за мөн хүнс үдэ аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдын зөвлөмжийн дагуу ажиллах чиглэлийг бүх сумдад хургуулсан байна. Жил бүрийн 12 сарын 1-ний өдрийг Ахматын баярын өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлдэг. За аймгийн Ахматын хорооноос нэрлсэн жилийн хүрээнд за Ахматын баярыг нийт Ахматуудаа хамруулан тэмдэглэн өнгөрүүлэхээр төлөвлөж байна. За Ахматын өдрийг ухтаж сарын аян зарласан байна. Манай аймаг 2018 оныг Ахмад насна дээдэлж амьдрах орчныг сайжруулах жил болгон зарласан. За энэ жилийн нэрлсэн жилийн хүрээнд Ахмадын баярыг өргөн тэмдэглэхээр зорж байгаа юм байна. За үүнтэй холбогдуулан Ахмадын баярыг тэмдэглэн өнгөрүүлэх тухай сарын аян зарласан байна. За энэ өдөртөмжиг аймгийн засаг даргын тамгын газрын даргаар батлуулж бүх сумдын засаг дарга болон Ахмадын хорооны дарга нарт хөргүүлэн ажиллаж байгаа юм байна. За Ахмадын баярыг тэмдэглэн өнгөрүүлэх тухай Ахмадын хорооны тэргүүлэгчдийн хурлаа хийж баяраа тэмдэглэх тухай хэлэлцлээ. За Ахмадын баярыг аймгийн төвд 12 сарын 1-ний өдөр Чингүнжийн талбайд зохион байгуулах юм байна. За Ахматын баяр Ахматын баярын жагсаалаар эхлэх юм байна. Ахматуудтай зориулж урлагийн тоглолт, за 100 Ахматын хийн дасгалын үзүүлбэр, Ахматуудын дунд уралдаан тэмцээнгээд олон арга хэмжээ зохион байгуулахаар төлөвлөжээ. За энэ өдөр бүх Ахматууд энэ баярт оролцох боломжтой бөгөөд нээлтэнд аймгийн удирдлагууд оролцож Ахматуудтай хүндэтгэл үзүүлэх юм байна. За мөн Мөрөн сумын 95-аас дээш насны Ахматуудаа урилгаар оролцуулах юм байна. За энэ өдөр Ахматуудын дунд цингэн бүжиг, гранд гольф, шатрын тэмцээн, дардсны тэмцээн гээд олон уралдаан тэмцээн зохион байгуулна гэдгийг хэлж байна. Мөн Ахматуудын таа бүхэн мэддэж байгаа софт волейболын одоо тэмцээн явагдан, за энэ тэмцээнийг бол манай мэргэжил салбарын холбоодууд хамтарч одоо хариуцах зохион байгуулахаар ингээд төлөвлөж байна. Аймгийн удирдлагууд, сумын удирдлагууд бүх байгууллага аж ахуйн нэгжийн даргаыг оролцуулаад Ахматын цэцэрлэг төрөлийн одоо шав тавих ёслийн үйл ажиллагаа хийгдэнэ. Та бүхэн мэддэж байгаа хотоогоор нөгөө нэгдүгээр цэцэрлэг уу юу одоо эрдэнэ талаад цогцох сургалгын урдлын одоо тэр саадыг чинь бол Ахматын цэцэрлэг төрөлийн болох цаа шавын тавиад, за яагаад аж ахуйн нэгж байгууллага агентлийн дарга нарыг үрж оролцуулах гэдэг энэ хандвар усах юм. Тийм учраас одоо ингээ хоёр хийгээд за хүнс үдэ аж ахуйн газар гээд зурган дээр байгаа ийм ажлыг тав хийгээд өгчээ. Бүр ингээ хойрлох учраас оруулж. За
За дараагаар нь бол мэдээж асуудал 14 баг 1-1 одоо бас тухайн үед одоо бас хөл гайгүй сан ажиллаж байсан 1-1 одоо ахмадтайхаа хөдөлмөрийн алдрыг тэмдэглэх ажил явагдана. Бүргэжлээд бол сумын аймгийн өдөртгөө сумын өдөртлгүүд байгуулга агентийн одоо дарга нар бол одоо ахмад яг нэг хуайртай ахмад одоо өрх настан айлуудаараа одоо орж ус амар мэндийн мэрч баяр хөөргөж хүндрэл үзүүлэхийн ажлыг энэ. Захматын баярын өдөр талбай дээр ахмадуудтай худалдаа үйлчлэгийг хямдралтай үнээр худалдан борлуулахар зохион байгуулж байгаа юм байна. За мөн ерөнхий боловсролын сургуулийн сурагчид ахмадуудтай хүндэтгэл үзүүлж гэрт нь очиж тусалдаг уламжлал болсон ажил ахмадын баярын хөтөлбөрт багтаж байгаа юм байна. Ахмадын тухай хууль одоо өнгөрсөн оны 7 сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжилт ер нь манай аймагт ямар байдгийг ер нь ахмадуудад хамгийн хүндрэлтэй асуудал ер нь юу байна? За 7 сарын 1-ээс сэргэж байгаа хууль бол үндсэндээ бол хэрэгжиж чадчихвэ. Тэгтээ бэрхшээл байна. За энэ бол эртний тавдны одоо ярьсан нийтийн тээврийн хэсгээр үн төлбөрөж орчихно гэдэг асуудал дээр л одоо бэрхшээл яваад байна. А тэрнээс ш одоо бусдаар одоо нөгөө нэг амарч суулийн газрууд нөгөө 50% хөнгөлөлттэй эдлэн за эрүүл мэндийн үйлчилгээг тэгэж аван тим дэмжлэг аван нөгөө насны шиг мишгэн тэргэл одоо нөгөө дэмжлэг гэхэд л одоо харьяалгүй гэж байгаа ахмадууд чинь бол нөгөө 100,000 төгрөг шууд өгдөн штэ тэр банкар шилжиж чинь одоо энэ анхдын баяр үеэр бас л одоо тэр процесс явагдана тийм ээ. Ингээд өдөө ерөөсө хууль заагдсан одоо дэмжлэг үйлчилгээ тусламж бол одоо яг л хууль заасан хэмжээнд бол үсгэл аймагт ягдж байгаа гагцгүй одоо нийтийн тээврийн хэсэг өмдөрүүлэх зарцах асуудал бол яахан гүндрэл байна. За энэ бол шийдэгч байгаа. Тэгээ шийдэж байгаа гэж бодож байгаа. За манай аймаг 11,200 гаруй ахмадтай гэсэн бүртгэлтэй. За эдгээр ахмадуудаас 7,120 орчим нь хариаллгүй ахмад байдаг юм байна. За аймгийн ахмадын хорооноос хариаллгүй ахмадуудаа хариаллалтаа биш юм а гэхэд хамааралтай болох тал дээр анхаарахыг хэлж байсан. За мөн аймгийнхаа нийт ахмадын цахин бүртгэлийг хийнэ гээ. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Манай аймаг өнгөрсөн хавар 15,000 гаруйгаа талбаад үр тариа улаан буудаа тариалжээ. За эндээс нийт 15 центнер ургац сурааж авахар тооцоолж байгаа юм байна. За хур бороноос шалтгаалаад ургац сураалт улсын хэмжээнд хойшлогджээ. Манай аймгийн хэмжээнд 3 сум үр тариа тариалдаг. За сүүлийн өдрүүдэд нийт нутгаар хурд үндэс их байгаатай холбоотойгоор тариа хуралтын ажил улсын хэмжээнд оройтж байгаа гэлээ. За аж ахуй нэгжүүд хур бороо татраад тариа хатуул хураалтанд ороход бүх бэлтгэл ажил 100% хангагдсан талаар аймгийн хүнс үдэ аж ахуйн газарт мэдээлжээ. Тэгээ бол 23,000 гаруй одоо тон улаан бодаг бол урааж авахгүй гэсэн өөрчлөсөн баланс бол гарсан байгаа. За төмс үнсний ногоо бол бид нар одоо бас тодорхой хэмжээнд 280 орчим гаар тариалжсан. Одоо нэг бас нэг 2300 гаруй тон төмс хүнсний ногоо бол одоо төмс бол одоо бас хурааж авах юм одоо бас боломжтой гэж тооцож байгаа. Хүнсний ногоо бол бид нар одоо бас нэг 200 орчим гаар тарьснаас бас нэг 1700 орчим одоо хэцээг бол хурааж авахаа гэсэн өөрчлөсөн балансыг бол гараад байгаа. Ирэх жилийн тариалтын бэлтгэл ажил болгож бид нар бол 15,500 гаад бол одоо урамшин боловсруулалтыг хийсэн ажлуудыг одоо бол одоо ингээ зохион байгуулад явж байгаа. Ерөнхийдөө бол ургац сураалтын болцол бол бас харьцангуй гаагүй байна. Тэгэхээр бол одоо бас энэ ургац сураалтын ажил энэ хур хураатай холбоотой хойшлоод байгаа учраас цаг хугацааны хувьд бол манай аж ахуйн нөхцөл техник засвар үйлчилгээ бэлтгэлээ бол бүрэн базаацсан учраас ингээ хур хураа бас тодорхой юм бол одоо тодорхой юм төрүүч нь бол ингээд хураалтанд гарахад 100% бол одоо бас бэлэн үйл ажиллагаа явагдаж байгаа да. Хур бороо ороод байх юм бол зөвхөн газар тариалан гэхгүй хадлан мал аж ахуйн үйлчлэлтийн бэлтгэл ажилд сөрөг нөлөөлөл нэмэгдэж байгаа. Учир нь хадсан өвс хатахгүй ялзарч малчид хадсан өвсө хурааж чадахгүй байгааг хэлж байсан юм а. Мэдээллийн хөтөлбөр тодруулга мэдээгээр үргэлжилж байна. Энэ удаагийн тодруулга мэдээг аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газраас бэлтгэлээ. За хэрвээ та хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн зээлд хамрагдахыг хүсэж байгаа бол танд боломж байна. За энэ талаар болон хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрийн талаар аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газрын хөдөлмөр эрхлэлтийн хэлтсийн дарга мөнх жаргалаас тодрууллаа.
2018 онд хөдөлмөрлөлтийг дэмжих сангаас жижиг зээлд бол хүсэл амт 1.1 сая төгрөг хуваарлагдсан байгаа. За энэ хуваарлагдсан мөнгөний маань банкуд нь одоо хаан болон төрийн банкаар дамжигдаж зээл олгодно гэж шийдвэрлэгдсэн байгаа. Тиймээс одоо иргэд бол тухайн зээлд хамрагдахаар одоо манад хүсэлтээ ирүүлээд холбогдох бичиг баримтыг бүрдүүлж өгч болно. За иргэнд бол 10 сая төгрөг аж ахуйн нэгж байгууллагад бол 20 сая төгрөгийг бид нэр олгож байгаа. За жилийнх нь зээлийн хүү бол 7.2, сарынх бол 0.6 хүүтэй 2 жилийн хугацаатаар энэ зээлийг олгодож эхлэх гэдэг наа. Тэгээд энэ тухайн зээлийг сонирхсан иргэд бол тухайн сумынхаа хөдөлмөр халамж үйлчилгээний ажилтан хөдөлмөр халамж асуудал тавьсан ажилтантайгаа уулзаад төсөлөө өгөөд ингээд дамжигдаж шийдвэрлэхдээ явах юм аа. Тэгэхээр яг энэ хугацаа зааж өгсөн байгаа юу тэдний дотор ч гэдэг юм уу тийм ээ? Ерөнхийдөө бол яг бид нэр банктайгаа бол 2 жилийн гэрээ хийдэг учраас иргэд маань аль болох одоо хурдан төргөн шийдвэрлэн тэдний иргэн төлөлтийн хугацаа нь бол яг арай урт одоо 24 сараар байх болно. Тэгэхээр ер нь энэ зээлийг бид нэр ондоо багтаагаад гаргая гэж бодож байгаа. Тэгэхээр өмнө нь бол одоо 6 хөтөлбөр хэрэгжижсэн шүү дээ. Тэгэхээр энэс гад тэр олон хөтөлбөрт иргэд маань хамрагдаад одоо төсөлөө бичээ зээлээ авчихсан байгаа. Тэгэхээр ахиад одоо нэмж одоо иргэдэд төсөл бичих хүмүүс сонирхолтой иргэдэд бол боломж олгогдож байна гэж ойлгож болох юм тийм ээ. Тий. А өмнөх одоо манайхаар дамжигдсан 6 хөтөлбөрөөр бол бас иргэн төлөх нөхцөлтөө захуугүй юм санхүүгийн дэмжлэгүүдийг олгодож дууссан байгаа. Одоо нэмэлт энэ дээр болохоор яг хөнгөлтэй зээлийг бэрэрж байгаа. За энэ хөнгөлтэй зээлэнд бас хамрагдсан иргэд маань одоо 2 жилийн хугацаанд иргэн төлөх хугацаанд нь хийгээд явах юм бол бас энэ хүүгийн хөнгөлтөнд бас хамрагдах юм давуу талтай. За ингээд хүүгийн хөнгөлтийг авах юм бол ялаагүй бас энэ маань одоо хүүгүй зэлгсэн гэж хэлж болохоор байгаа. Тэгэхээр энэ яг тухайн иргэний одоо үр хариуцлагаас шалтгаалж энэ хөнгөлтийг эдлэх нь бол хамаарна. Тэгэхээр иргэн аж ахуй нэгж бол ямар ч одоо тийм ээ чиглэлээр төслөө бичиж болох нь тийм ээ. Бидний маань одоо энэ төслийн маань санхүүчлийн гол зорилго нь бол шинээр ажлын байр бий болгох, ажлын байрыг хадгалах. Энэ зорилголт хэрэгжиж байгаа. Тэгэхээр иргэд маань одоо иргэд бол аж ахуй нэгжүүд бол ажлын байр шинээр бий болгоод мөн одоо байгаа ажлын байр хадгалах зорилгоор за байгууллагатай одоо шинээр тоног төхөөрөмж авах, за үйлдвэрлүүлэхийг өргөтгөх энэ зүйлээр бол төслүүдийг бичихд бол болно. За дараагийн нэг хөтөлбөр нь бол одоо Монгол Улсын засгийн газраас одоо 2016-аас 2020 оны одоо хөтөлбөрт тусгагдсан ажилгуудын ядуурлыг бууруулах зорилгоор энэ гэрээт малчны туршилтын хөтөлбөрт хэрэгжиж байгаа. За энэ туршилтын хөтөлбөр маань одоо манай Хөсгөл аймагт хэрэгжихээр одоо шийдвэрлэгдсэн байгаа. Тэгээд ингээд 9 сард бол бид нэр одоо энэ гэрээт малчин нар ажиллах энэ сонирхолтой иргэдийн судалгааг авсан. Мөн одоо энэ гэрээт малчин иргэдийг авч ажилуулах малчин ажиллагчдын судалгааг бас авсан байгаа. За энэ туршилтын хөтөлбөр маань даваа тал нь гэвэл за одоо хот суурин газар амьдарч байгаа энэ ажилгүй иргэд мал мадлах дэм хүсэл сонирхолтой иргэдийг бид нэр одоо энэ малчин ажил олгогч өргөд зөөчлөх юм. За ингээд тухайн өрхийн одоо хоёр гишүүнийг одоо ажлын байраар хангаад явна. За тэгээд яг хуу ерөнхийдөө бол цалинг бол одоо хөдөлмөрөөс одоо доошгүй хэмжээгээр бол тухайн малчин ажил олгогч маань төлнө. За ямар одоо энэ хөтөлбөрт хамрагцсаар ямар тал таваа тал байгааг бол нэмээд даатгалын 50% бол манай хөтөлбөр хамт шилжүүлэхний газар хөдөлмөрлөлтийн чиг сангаас төлөгдөнө. Нэмийн одоо эрүүл мэндийн даатгалыг бол манайхаас 100% төлөгдөнө тухайн. За тэгээд ингээд тухайн одоо малчсаар олсон малчин өрх маань ингээд 2 жилийн хугацаанд одоо үр дүнтэй ажиллах юм бол бид нар дараагийн хөтөлбөрт одоо малчтын хөдөлмөрлөлтөх хөтөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөрийн одоо малчлах гарах хэмжээндээ самруулна. Бид нар одоо эндээс та хүр хурд сайд өрний одоо малыг худалдан авч өгөөд бас гэрээлээд ингээд цааш нь дэр хүнийг байнгын ажлын байраар хангаад явах юм зорилт тавьж байгаа. За тухайн малчин олгогч бас ямар одоо хөнгөлөлт эдлэхээ гэвэл одоо тухайн одоо малчин өрхийг 2-оос дээш жилээр ингээд ажлын байраар хангаад явсан тохиолдолд бол энэ ажиллуулагч урамшуулыг авах бас боломжтой. Энэ ямар боломж идэгэ гэвэл одоо тухайн ажилтан 12-оос сараас дээш хугацаагаар одоо байнгын ажлын байраар хангаж ажиллах юм бол хөтөлбөрийн хүсний доод тэмцэг 12 дахин нэмэгдүүлсэнтэй адилхан энэ урамшууллыг авч байгаа.
Тэгэхээр энэ хөтөлбөр нь бол малчин ажиллагчдоч бас хөнгөлт авах эрх үүснэ. За малчин өрх маач бас хөнгөлт авч ин хөтөлбөр эхлэлтийн хөтөлбөрүүдэд ингэж хамрагдах юм боломжоор одоо даваа талтай байгаа. Тэгэхээр бас тухайн энэ хөтөлбөр хэрэгжиж байгаатай холбоотуулаад одоо бас энэ хөдөө орон нутгад ажиллах хүсэлтэй энэ малчин ажиллах хүсэлтэй иргэд бас судалгаагаа манад өгөө. Тухайн сумынхаа хөтөлбөр эхлэлтийн асуудал хариуцсан мэрэгчлэнтэйгээ уулзаа судалгаагаа өгөөд одоо хүсэлтээ өгөөд явах боломжтой байгаа. Бас нэг хөтөлбөр бол одоо бас энэ засгийн газрын газраас хэрэгжүүлж байгаа энэ орон нутгийн онцлогт нийцүүлсэн ажлын байрыг бий болгох гэсэн энэ зорилт төсөл бас хэрэгжиж байгаа. За энэ хөтөлбөр нь бас ерөнхийдөө энэ бас хойрын хөтөлбөр эрхэлж байгаа. Иргэд болон аж ахуйн нэгж чиглэгдсэн ийм хөтөлбөр байгаа. Энэ маань бас ялгаагүй л бас ажлын байрыг нэмэгдүүлэх, за ажлын байрыг хадгалах, за тухайн одоо ажил олгогчийн олгогчтой одоо бас тоног төхөөрөмжлөлийн шинжилгээлт хийх, ажлын байрыг өргөдөх энэ юмд чиглэгдсэн бас энэ хөтөлбөр байгаа. Дээд нь болоод 100 хүртэл сая төгрөг. Аа тэгээд 3 жилийн хугацаатаагаар иргэн төлөх нөхцөлтэй хөрөнгөж олгогдож байгаа. Бас тухайн одоо төсөл хөтөлбөрийг сонирхсан иргэд бол манай вэбсайтээс болон одоо 738 8424 дугаараас бол асууч болно. Бид үзэгч та бүхэндээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид мэдээллийг сурвалжийг 738 8440 дугаар явуудсаар авах болно. Үзэгч та бүхэн сайхан амраараа баяртай.